Монгол Улс, Америкийн нэгэн улсын хооронд дипломатик харилцаа тогтоосны 35 жилийн ойг тохиолдуулан зохион байгуулж буй Америкийн өдрүүдийн хүрээнд Америкийн баримтат кино дрүүд 6-р сарын 15-наас 19-ний дуустал Тэнгэс кино театрт зохиогдох гэж байна. Баримтат кино дрүүдийн бүх кино үнэ төлбөргүй олон нийтэд нээлттэй байх болно. Өдөр бүр тогтсон сэдвийн дагуу Америкийн шилдэг уран мэтээлүүд хүрч сонирхолтой хэлэлцүүлэг өрнөх юм. Америкийн баримтат кино дрүүд.